За хөтөлбөрийн дагуу би 10 минут ерөнхийдөө хэлтгэх байгаа. Тэгээд товч үгээр тодорхой ярья. За юуны түрүүнд би Батэрдэн эрчим хүчний сургуулийн багш байна. За өнөөдрийн хувьд бол судалгааны ажил хэвлүүлэх тохиромжит сэтгүүл сонгох талаар өөрийнхөө туршлагаас та бүхэнтэй уулзахыг хүссэн. За ингээд энэ дагуу бэлтгэсэн ажлуудаасаа ярья. За юуны түрүүнд бол хоёр хэсэг юм энэ дээр онцолж ярих гэж утсан. Нэгдүгüүрт бол сэтгүүлээ яаж сонгох вэ гэдгийн процессын талаар. За сэтгүүлээ мэдээ сонгоцсон бол үүний дараа эрдэм шинжилгээнийхээ өгүүллийг одоо хэрхэн биччихсэн байгаа, драфт өгүүллийг хэрхэн сабмит хийх вэ гэдэг энэ хоёр одоо ойлголтын талаар ярихаар ерөнхийдөө бэлдсэн. За ингээи эхнийх нь хэсэг рүү хөтлөө орцгоё. Юуны түрүүнд бид нар ерөнхийдөө сэтгүүлээ ангилж авч үзэх хэрэгтэй болно. Сэтгүүлээ сонгохын тулд тэгэхээр ерөнхийдөө хэрэглэгчид маань одоо хэрхэн хандаж болох вэ гэдгээр нь сэтгүүлийг бол үндсэндээ хоёр багт тий та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Нэг нь бол open access буюу нээлттэй хүн болгон үнгүү хандаж болдог. За нөгөөх нь бол бидний уламжлалт одоо сэтгүүлүүд буюу closed access буюу traditional ийм сэтгүүлүүд байдаг. За энэ бол одоо хэрэглэгчдийн хандах хандлтаар нь ерөнхийд нь ангилж байгаа. За ингээд ангилсан тохиолдолд бид бол ямар сэтгүүл сонгох вэ гэхээр нийтлэг нэг юм одоо ангил хийх юм бол 3 хувааж болох юм а гэж ерөнхийдөө үзэж байгаа. За нэгдүгüүрт нь бол Scopus болон одоо жишээлбэл Web of Science-ийн индекстэй энэ одоо сэтгүүлүүд байна. Тэгэхээр энэ сэтгүүл бол дотроо ерөнхийдөө хоёр янз байгаа. Нэг нь closed access хэлбэртэй. Хэрвээ closed access байх юм бол хэрэглэгч одоо автор буюу зохиогч нь маань ямар нэгэн одоо нэмэлт зардал төлөхгүй, уншигч нар нь харин тухай сэтгүүлийг захиалдаг ч юм уу тодорхой хэмжээний төлбөр төлөөд ингээ уншдаг ийм төрлийн сэтгүүлүүд байгаа. За дараагийнх нь энэ төрөл дотор open access төрлийн бас сэтгүүлүүд ордог. За энэ чинь болохоор эсэргээрийн автор нь болохоор процессинг хийдэг, тодорхой хэмжээний мөнгө төлөөд хэрэглэгчид бол ямар нэгэн төлбөргүйгээр ингээд энэ таамдж унших болцоотой ийм байдгаа. За иймэрхүү хоёр ангиллаар энэ нэгдүгээр хин ангилж болох юм байна. За хоёрдугаарт нь ямар нэгэн Scopus ч юм уу, Web of Science ч юм уу, Index-гээр гэхдээ одоо бидний итгэж болох тийм одоо сэтгүүлүүд байна. Мэдээж Web of Science гэдэг ярихад бол 100,000 гаруй сэтгүүл байхад тэрнээс гадна өөр зөндөө олон сэтгүүл байгаа шүү дээ, тийм. Тэгээд тэрэн дээр одоо жишээлбэл их сургуулийн доор байдаг алдартай сэтгүүлүүд энтэр байж болно. За тэгэхээр иймэрхүү сэтгүүлүүдээр гаргаж байгаа бол энэ ерөнхийд итгэлж болдог хэрнээ индекс нь саяны 2 индексд ороогүй юм сэтгүүлүүдээ гэж ерөнхийдөө бас ангилж болдог. За сүүлийн энийг ч гэсэн ерөнхийд нь бас нөгөө тодорхой хэмжээний төлбөр төлөөд автор маань ингээд төлбөр төлөөд хэвлүүлж болдог. За мөн их сургуулийн хвчлэл их сургуулийн зарим нэг сэтгүүлүүд бол автор нь ямар нэгэн мөнгө төлөхгүйгээр хэвлүүлэх боломжийг хангаж өгдөг ийм төрлийн бас сэтгүүлүүд байдаг. За гуравт нь бол бас мэдчихгүй болохгүй нэг юм хэсэг англил байгаа. За энэ юу юм гэхээр тийм хуурамч сэтгүүлүүд ч юм уу эсвэл нэг ашигын төлөө явсан иймэрхүү төрлийн сэтгүүлүүд байдаг. Тэгэхээр энийг бол predatory journals гэж аамалтаа. Тэгэхээр энийг бол хайж олох хэрэгтэй. Хэрвээ би одоо өгүүлэлээ хэвлүүлэхэд иймэрхүү сэтгүүл төч юм бол болохгүй гэсэн үг. Тэгэхээр энийг бол ялгаж сурах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ гурав дахь англиг бол бас ялгахад тодорхой хэмжээний юм сайтууд байдаг л да. Тэгэхээр энэ сайтууд руу ороод сэтгүүлүүдийн чагсалтуудыг харж агаад энэ бол одоо болохгүй сэтгүүл байна гэдэг ч юм уу тийм. Эсвэл энэ бол итгэж болох сэтгүүл байна гэдэг ангилж бас болно. За тэр нь хоёр холбоосыг бол бий бол оруулж гэсэн байгаа. Тэгэхээр тэр хоёр холбоос тэр дараад сайж болно. За ер нь бол нийтлэг байдлаар ийм хуурамч сэтгүүлүүдийг танихтаа ерөнхийдөө нөгөө сэтгүүлийн хамрах скоп маань өөр айгүй өргөн одоо загтсан хэвлүүлэх одоо хугацаа маш богинохан ч юм уу тий. За тэгээд харилцаж байгаа эдиторуудын одоо хэрэгжилж байгаа имейл хаяг ч юм уу тий. Бусад сэтгүүл дээр ишлэл хийгдсэн үү энэ төргээд олон одоо өчн зүйлийг нь харж агаад энэ бол болохгүй сэтгүүл байна гэдэг ч юм уу энэ англиг хийх болцоотой гэж үзэж байгаа. За ингээд ерөнхийдөө гурван англич тий сэтгүүлээ. За ингээд ангилж байгаа бол бид бол их сургуулийн багш нар учраас миний бодлоор бол энэ нэгдүгээр ангил руу явах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бид бол ямар нэгэн одоо индекстэй, science index-тэй сэтгүүлүүд рүү одоо өгүүллүүдээ хэвлүүлэх хэрэгтэй гэдэг ийм
одоо recommendation бол миний зүгээс хэлж байгаа. За тэгэхээр энэ сэтгүүлийн хувьд бол хоёр анги байна гэдэг байгаа тийм. Нэг нь бол open access, нөгөөх нь одоо бидний мэдлэг traditional ийм сэтгүүлүүд байна. Тэгэхээр энэний одоо аль нь дээр нь хэдүүлээ одоо хэвлүүлэх вэ гэдэг ийм ойлголт бий болно. Тэгэхээр аль нь дээр нь хэвлүүлэх вэ гэдгээс өмнө хэд хэдэн хүчин зүйлийг бол бид бодох хэрэгтэй байгаа. За нэгдүгээрт бол би одоо бичсэн өгүүлэлээ хэр зэрэг олон хүнд юм уу хүрхийг хүсэж байгаа. Нийтэд одоо хүрхэх нөхцөлөө бол бодох хэрэгтэй. За хоёрт нь бид бол сэтгүүлээ хэвлүүлэх зардал одоо надад байгаа юу? Бид одоо судлаачд нийлээд нэг хэвлүүлэх юм байгаа юу тийм. А кост бас бодож өгөх хэрэгтэй. За дараа нь бол бас нэгэнт одоо өгүүлэлээ одоо бичснийх алдартай тийм сэтгүүл дээр гарах уу? Нэр хүндтэй холбоотой юм асуудлууд бас би болдог тийм. Тэгэхээр энийг бол харгалзаж үзнэ. А дараа нь бол бид одоо өгүүлэлээ хэвлүүлэхдээ ямар хугацаа зарцуулахыг хүсэж байгаа гэдгийг бас бодоод энэ хэвлэх хурдыг нь бол бас ажиллаж харна. За ингээд эдгээр нөхцлүүдийг харж байгаад ер нь бол open access уу closed access уу гэдгийн сонголтуудыг зохиогч өөрөө шийдэх хэрэгтэй байна. За ингээд шийдлээ гэж бодоход эхлээд бид бол open access юм сэтгүүл байна гэж бодъё тий. Тэгээд энэ дээр хэвлүүлэх юм бол дараах юм давуу талууд бий болж байгаа. Нэгдүгээрт бол бид нэр маш олон одоо уншигчдад хүргэх боломжтой болж байгаа тий. Уншигчдийн тоо бол их болно. За уншигчдийн тоо мэдээж их болсон учраас бидний бичсэн одоо өгүүлэл маань өөр ишлийн түвшин маань өндөр болох юм адил өндөр байгаа. За дээрэс нь яг уу судлаачид бол заримдаа нөгөө нэг шин санаа гаргачаад тэр шин санаагаа одоо баталгаажуулалт хийхдээ патентын явц маань удаан байдаг шүү дээ. Тэгэхээр эрдэм шинжилгээний өгүүлбэрчээ трийг гаргачих юм бол бүтээлийн тодорхой хэмжээний бас баталгаажилт бий болдог байгаа. Төрүүлж хийсэн гэдэг утгаараа тий. За тэгээ бас бусад хүмүүс нөлөөлөх тийм глобал одоо импактууд бий болдог. Тэр одоо яг зөвөр яаж үнэхээр инновацийн бүтээгдэхүүн гарсан бол трийг бас бусдад одоо сурчлах шаардлагатай энэ төр бол одоо open access сэтгүүл бол бас давуу талыг бүрдүүлж өгдөг. За үнгүй хандлтууд нэгэнт одоо байдаг учраас бид нэр одоо маш олон хүнд хүргэж болно гэдэг нь түрүү ярьсан тийм үнгүй хандлттай. За тэгээ үнгүй хандлттай учраас одоо зохиогч маань өөрөө тэр тухайн сэтгүүлийн одоо сайт руу ороод хандлтаа хянах болцоо бүрддэг гэсэн үг тийм. Тэгэхээр одоо миний өгүүлэлгийг бол одоо хэдэн хүн уншиж гэн, хэдэн хүн татаж авсан, ишлэл нь ер нь бол ямар одоо төвшөнд явж гэн ч гэдэг юм тийм. Эдгээр одоо давуу талуудыг бол open access сэтгүүл бол бүрдүүлж өгдөг. За ерөнхийдөө ингээд сэтгүүлээ бол open access уу эсвэл closed access уу гэдэг сонголтуудыг зохиогч өөрөө хийсний дараа сэтгүүл сонгох дээр дараах үндсэн одоо хүчин зүйлүүдийг бас авч үздэг байгаа. За энэ дээр бол хамгийн түрүүнд бол бид нар ямар ер нь чиглэлийн юм биччихэд байгаа вэ? Тэрийгээ тухайн сэтгүүлийн одоо зорилгот нийцэх үү? Тэгээд тэр хамрах хүрээнд нь нийцэх үү гэдэг ийм зүйлийг бол харгалзаж үзэх хэрэгтэй. Тэгжээд нөгөө сэтгүүлээ зөв сонгоно. За дараа нь бидний сонгож байгаа сэтгүүл маань өөрөө энэ одоо хэрэглэгчдэд зориулсан юм гайдлайнууд одоо хэр байна. Ер нь бол ихэнх сайн сэтгүүлүүд бол маш тодорхой энэ гайдлайнуудыг хийж өгсөн байдаг л та. Тэгэхээр энийг бол харах хэрэгтэй. За дараа нь бол хэвлэх хугацааг нь бол харах хэрэгтэй тийм. Удирдалт одоо хэд удаа хэвлэлтийн 2 удаа юм уу? Жилд 4 удаа ч юм уу тийм. Ингээд энэ хугацаануудыг хараад миний одоо хүсэж байгаа одоо төлөвлөж байгаа хугацаанд юм бол гарах болцоотой юу гэдэг. Энэ нөхцөлийгс харах хэрэгтэй тийм. Жишээлбэл PhD оюутан бол нэг жилд нэг өгүүлэл бичнэ ч гэдэг юм уу тийм. Тэгвэл ер нь бол удирдалт 4 удаа гардаг юм сэтгүүл рүү өрчөхөд бас болох юм байна гэдэг ч юм уу. Энэ тооцоолуудыг хийх хэрэгтэй. За дараагийнх нь журналын импакт факторыг зааж барих хэрэгтэй тийм. Импакт фактор маань ер нь ямар юм гэхээр ер нь бол сэтгүүлийн импакт факторыг бол нийт одоо уншиж байгаа уншигчдийн тоо, ишлэлийн тооны харьцаануудаар тодорхойлж гаргадаг. Тэгээд сүүлийн 5 жилийн ч юм уу ингээд дунджилж гаргадаг байгаа. Тэгэхээр энийг бол маш сайн харах хэрэгтэй. Импакт фактор аль болох өндөр юм сэтгүүл өдрөө бас өгүүлэлтэд өгөх нь зүйтэй. За дараа нь бол энэ peer review процесстэй мэдээж байгаа. Тэгвэл энэ процесс нь хэр одоо хугацаанд явагддаг вэ гэдэг дээр бас анхаарлаа хандуулах нь зүйтэй. Тэгэхээр энийг бол бас харна. За дараа нь одоо бас нэг чухал зүйл бол энэ сэтгүүл дээр би хэрвээ гаргах юм бол бусад яг одоо зохиогчд энэ дээр гаргасан өгүүлбэрүүдийг харж байгаад хэр ичлэгдсэн бэ гэдгийг бас одоо судлах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ ер нь бол энэ дээр гарсан одоо өгүүлбэрүүд маань хэр ичлэгдсэн бэ гэдэг үндсэн тэр ичлэлүүдийг сайн ажиллаж байгаад ер нь бол миний одоо сонгож болох зүйл мөн үү гэдэг дээр бас харна. За дараагийн нэг одоо хамгийн гол одоо нөхцөл бол accept хийгддэг буюу зөвшөөрөгдөх хувь гэж байгаа тухайн сэтгүүл дээр. Тэр хувийг нь бас ажиглах хэрэгтэй тийм. Ер нь бол боломжийн одоо acceptance хийх үгээ. За ер нь бол гэхдээ сайн сэтгүүлүүдийн хувьд бол нэг
ойролцоогоор acceptance нь бол нэг 20-30% л байдаг гэсэн үг тийм 100 хүн жахад 30% нь дээд нь accept хийддэг ийм сэтгүүлүүд нэрэлттэй байдаг л да. Тэгэхээр энийг бол бас сайн харах хэрэгтэй гэж ойлгоч. За энэ үндс өчн зүйлүүдийг харгалзах нэ. За ингээд өнөөдрийн хувьд бол би яг бүх одоо процессыг ярихад хэцүү учраас тодорхой нэг сонголтуудыг хийсэн л дээ. Одоо ярих хугацаанда тааруулаад тэгэхээр ер нь бол сэтгүүлийг хайхтаа хоёр янзаар ерөнхийдөө хайж болох юм байна гэж ойлгож байгаа. Нэг нь бол сэтгүүлийн өөрийнх нь нэг компаниуд байгаа тийм сэтгүүл эрхлэн гаргадаг том том компаниудаа яг одоо сайтууд дээр өөр дээр нэм одоо хайлт хийдэг аппликейшнуд байдаг. Тэгэхээр тэрийг ашиглаад хайж болно. Жишээлбэл одоо Elsevier ч юм уу, Springer ч юм уу тийм энэ сэтгүүлүүдийн сайтууд руу ороод хайж болно. За мөн янз бүрийн одоо тийм зөвлөх үйлчилгээ үзүүлдэг бас сайтууд байдаг. Тодорхой хэмжээний мөнгө төлөө зарим нь бол free-гэр ингэж хайдаг. Иймэрхүү төрлийн юмнууд байдаг. За энэний холбоосуудыг бол би энэ дээр оруулаад өгсөн. За өнөөдрийн хувьд бол миний гол ярих гэдэг зүйл болохоор энэ Master Journalist гэдэг энэ хайлтаар хийвэл юу нь яаж болох вэ гэдэг талаар илүү одоо ярья гэж үзсэн. Тэр энэ бол Web of Science-ийн одоо index тестгүүлүүдийн хайдаг ийм одоо сайт байгаа. За энэ линктэр ингээд дараад орохоор ерөнхийдөө Web of Science-ийн тодорхой одоо бүтээгдэхүүнүүдийн нэг хэсэг л байгаа л да. Master Journalist гэдэг ийм сайт руу орно. За тэгэхээр орохоор бол хит хитэн сонголтууд бидэнд байдаг. Нэгдүгээрт бол журналуудаа шууд нэрээр нь одоо хайжулдаг тийм search хийдэг ийм одоо бас боломж байна. За дээрэс нь одоо яг нь нэрээр нь хайгдуумаа гэхэд одоо би ямар өгүүлэл бичсэн өгүүлэхээ нэрийг бичээд абстракт юм бичих юм бол яг нь одоо миний одоо тэр одоо бичсэн юмтай тааруулж өгдөг юм бас сонголт байгаа. Match manuscript гэдэг тийм. Тэгэхээр энэгээр нь бас тааруулж болно. За эсвэл одоо энэ download хийгээд авч болно тийм. Сэтгүүлийнхээ нэрийг жишээлбэл одоо энэ дээр дараад бид нар одоо SCI-ийн index сэтгүүлүүд ч юм уу тийм. Эсвэл social science citation index дээр ч юм уу. Эсвэл art community citation дээр ч юм уу тийм. Энэ одоо өөрийнхөө англилын таар сэтгүүлүүдийн жагсаалтуудыг татаж аваад энэ дотроос хайх. За хайхтаа бол ихэвчлэн миний хувьд бол яг хуу апдейт хийсэн хугацааг нь бол харддаг л да. Энэ бол жишээлбэл 21 оны 3 сарын 16-нд апдейт хийгдсэн байна. Тэгэхээр энэ гээд өөрчлөгдөд байдаг тийм. Тэгэхээр энэ хугацааг нь бол сайн хараад татаж аваад одоо миний хувьд бол ямар категори дээр би одоо бичиж байгаа вэ гэдэг сэтгүүлийн категороо сонгоод ингээ хийдэг байгаа. За энэ бүгээр хайлт хийж болно. За эсвэл одоо энэ одоо сэтгүүлүүдийн хэрхэн хайх вэ гэдэг нэг юм тодорхой хэмжээний зааврыг энэ Master Journalist-ээс гаргаж өгсөн байдаг. Тэгэхээр энэ Health Center руу ороод та бүхэн бас дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцах ийм болцоотой байгаа. За тэгээд энэ Web of Science-ийн энэ үйлчилгээ бол тодорхой хэмжээний нөгөө админ орж одоо регистрац хийж орох юм шаардлага өгдөг. Гэхдээ ямар нэгэн үн төлбөр бол байхгүй. Гэхдээ хайлт хийхин тулд хэрэглэгч маань өөрөө заавал нэг user үсгэж хагаад ингээд орж хийдэг байгаа. За тэгэхээр иймэрхүү маягаар хайна гэж. За би энэ дээр жишээ олгоод жишээлбэл одоо сэтгүүлийн нэрийг бичиж хайвал одоо ямар байх вэ гэдэг энэ дээр оолсан байна л да. Жишээлбэл энэ power delivery гэдэг одоо орчин хүчний чиглэлийн юм сэтгүүл байдаг. Тэгэхээр энийг хаяа хэдүүлээ гэд дарлаа гэж бодъё тий. Тэгэх юм бол энэ дээр бичээд энэ search journal гэдгийг дарж болно. За үгүй бивэл одоо нөгөө өөрийнхөө өгүүлэл таарсан сэтгүүлийг мэдхгүй байж болно. Тэгвэл одоо тэр дараагаар нь хай гэвэл одоо mature гэдгээр нь бид нар хайлаа гэж бодъё тий. Тэгэх юм бол одоо би жишээлбэл судалгааны ажлаа electric illegal electricity use ч юм уу тий яг бичиж байгаа нөгөө сэдвээ бичээд дунд нь абстрактаа бас тодорхой хэмжээгээр нэг үгээр бичин. Тэгэхээр энэ үгийн хязгаар нь бол нэг 100 үгэн дотор багтаагаад биччих юм боломжтой юм билээ. Тэгэхээр энтэнд харуулаад ингээ бичээд fine journal-ийг хайж болно. Тэгэх юм бол одоо надад таарсан тэр сэтгүүлийг эдний одоо үйлчлэгээс бас санал болгодог байна. Тэгэхээр энийг бас ажиглаж болно. За ингээд жишээлхэд би энэ power delivery гэдэг ингээ бичээд хайжлтыг. Тэгэхээр энэ дээр жишээлбэл IEEE transaction on power delivery гэдэг юм сэтгүүл гараад ирж байгаа. Тэгэхээр яг энэ power delivery гэдэг юм сэтгүүл байгаа юм байна гэдгийг нь бол би ойлголоо тий. Ойлгоод тэгээ энэнийг цааш нь web profile page гэдэг рүү дараа дэлгэрүүлээд бас харах болцоо бас бүрддэг байгаа. За ингээд дэлгэрүүлээд харлаа гэж бодоход за энэ сэтгүүлийн ISBN нь одоо юу юм ерөнхийдөө publisher нь одоо хаанхихийн за тэгээ журналын өөрийнх нь үндсэн вебсайт дээр нь ингээд хандж болох сайтын линкийг оруулчихсан. За publisher буюу хэвлэх компаниудын хам мэдээллийг оруулсан. За хэдэн онд жишээлбэл энэ анх үүссэн юм бэ? Жилд одоо хэдэн дугаар гардаг вэ? Ямар хилтэй байдаг вэ? Тэ?
Тэгээд энэ ерөнхийдөө ямар оронд одоо эдитер офис нь байрладаг вэ гэх юм уу? Ийм хүндсэн мэдээллүүд энэ дээр байдаг. Хамгийн гол хэсэг бол энэ категори байгаа. Энэ категори нь бол одоо миний бичиж байгаа өгүүлбэрт бас таарах хэрэгтэй. Жишээлбэл миний хувьд бол энэ инженерийн electrical and electronics гэдэг энэ одоо категори дотор байдаг сэтгүүлүүд дээр хвчлээ хэвлүүлдэг. Тэгэхээр энэ одоо таарч ийнү гэдгийг бас харах хэрэгтэй байгаа. За энэ дэлгэцэн дээр болохоор бас нэг өөр сэтгүүлийг яг хөө би бичиж үзсэн. Жишээлбэл International Journal of Electrical Power and Energy Systems гэдэг тийм. Тэгэхээр энийг бас бичээд хаягаад ингээ орхоор муу адилхан дөрөвний шиг мэдээлэлүүд гарч байгаа тийм. Ерөнхийдөө одоо сэтгүүлийн scope нь юу юм? За тэгээ вебсайт нь юу юм? Хэдэн онд одоо анх үүсгэн байгуулагдсан, ямар хэлтээр гардгийн жилд хэдэн дугаар гардаг вэ гэх мэт мэдээллүүдийг гарна. А дээрэс нь жоохон доош нь гүйлгээд ингээ харахаар ерөнхийдөө нөгөө impact factor-ууд нь бас харагддаг тийм. Энэ бол жишээлбэл 4.4 дөрөвтэй байна шүү дээ. Импакт фактор нь 2018 он. За энэс хоошх нь бол жишээлбэл 19 оных нь ингээд өөрийнх нь журналын сайт руу ороод шалгаарах гэдэг юм уу. Боломжит энэ хувилбаруудыг бол энд ингээд санал болгохдаг байгаа. За тэгэхээр энэ индексийн хувьд бол манай инженерийн чиглэлийн ер нь бол хүмүүсийн хувьд бол энэ SCI юм уу SCI-ийн индекстэй сэтгүүлүүд рүү гаргуулах зүгээр гэж боддог миний хувьд бол. За ингээд сэтгүүлүүдээ ингээд шалгах бас болох нь тий сайн юм аа. За ингээи хоёр дахь хэсэг рүү оръё тий. За ямар нэгэн сэтгүүлийг би одоо ингээи сонгочихжээ. За сонгосон бол одоо би сабмит хийх хэрэгтэй болно тий. Тэгэхээр яаж сабмит хийх вэ гэж. За сабмит хийх процесс бол ерөнхийдөө ингээи та бүхэн бүгдээрээ л мэдж байгаа тий. А ямар нэгэн авторууд ингээи энэ тийм байна. Дэлхийн өнцөг болон мөрөнд тухайн сэтгүүлийн одоо офис нэг газар байрлаж байгаа тий. Тийш нь бид нар мэдээлэл явуулна гэсэн үг тий. Мэдээлэл явуулахаар эдитер бол офис нь буцаагаад ревю хийх хүмүүс рүүгээ томилоод буцаагаад ингээд биднэрт буцаага шийдлийг нөгдөг ийм ерөнхий процесс аа. Тэгэхээр энийг л одоо бид нар сабмит гэж ойлгож байгаа. За сабмит хийх юм бол хоёр талын өнцгөөс ярих хэрэгтэй. Нэг нь юу юм тэгэхээр бидний хувьд бол жишээлбэл ревю хийдэг, автраар оролцдог гэвэл ерөнхийдөө ийм хоёр янзаар орж болдог. Тэгэхээр ихэнх одоо сэтгүүлүүд бол өөрийн гэсэн ийм editorial manager board гэдэг ийм сайтуудыг агуулж идэг. Тэгэхээр ийшээ одоо бүртгэл хийгээд орно гэсэн. Жишээлбэл энэ International Journal of Electrical Power and Energy Systems гэсэн сэтгүүлийн editorial manager board байна л да. Тэгэхээр ийшээ ингээд яваад орохоор хоёр янзын сонголт байдаг. Нэг нь болохоор reviewer одоо би жишээлбэл ажиллаж байгаа бол энэгээрээ дараад орж болно. Эсвэл after-аар орж болно. Одоо би submit хийх гэж байгаа бол after-аар орно. А reviewer нь эхний удаадаа яг би бол reviewer талаас нь ярих гэж бодож байгаа тийм сэтгүүлээ яаж амжилттай одоо бичих вэ гэдэг түрүүний Сэрэнчимийн багш бол ярьлаа шүү дээ. Тэгэхээр ревьюер талаас нь энэ дээр бас юу анхаарах вэ гэдэг тийм. Энийг бас ярих гэж бодсон. За ингээд ревьюерээр орохоор ерөнхийдөө одоо таны явуулсан өгүүлэл эдитрэс нааш ингээд томилогдоод ирнэ гэсэн үг тийм. Ирээд нь хугацаанууд нь харагдана. Энэ дээр би одоо үнэлгээ өгнө гэсэн үг тийм. Үнэлгээ өгөө буцаагаад явуулаад ахиад засвар хийх юм бол ахиад орж ирнэ. Ахиад орж ирэхээр нь дээр нь та бас үнэлгээг нь хийгээд яваад ингээд нэг юм шатлсан процессыг энд ингээд явуулчихдаг. Тэгэхээр энэ ревьюрийн процесс бас энэ editorial manager бодлоос хянах ийм болцоотой байдаг. За энэ болохоор AI-ийн transaction on power delivery гэдэг түрүүн нүгэ хайгаад байсан сэтгүүлээс шүү дээ, тийм. Тэгэхээр энэ сэтгүүлийн одоо хувьд бол жишээ аваад авч үзье л да. За жишээлбэл энэ сэтгүүл дээр би одоо юм гаргаж байгаа бол энэ сэтгүүлээс судлах нь байна, тийм. За жишээлбэл энэ сэтгүүл дээр жилд бол нэг ойролцоогоор нэг 1500 өгүүлэл ирдэг гэсэн. Тэгэхээр сард 120 өгүүлэл одоо дэлхийн өнцөг болон бүрээс ирж байгаа гэсэн. Тэгэхээр энэ сэтгүүлийн хувьд бол нэг жилд нэг 2500 ревьюер шаардлагатай гэсэн. Нэг өгүүллийг одоо ревью хийх юм бол нэг 2 ч юм уу 3 хүн бол зайлшгүй шаарддаг тийм. Тэгэхээр энэ бол нэг 2500 ревьюер хүмүүс шаарддаг гэж ингэж үзэж байгаа. За ингээд ерөнхийдөө явцын ажиглалтыг гэвэл энд нэг ийм график байгаа даа. Жишээлбэл энэ дундаж одоо 2014 оноос 19 оны хооронд энэ одоо ревью хийгээ буцаад хариу өгсөн юм хугацааг харуулж байна. Тэгэхээр эхлээд бол бид нар эхний хариу одоо өгүүлэл бичлээ. Одоо эхний одоо хариу өгсөн хугацааг нь тарж байгаа. Тэгэхээр энэ бол нэг дунджаар нэг 17 хоног одоо зарцуулж байгаа гэсэн. Ер нь бол гайгүй дайгүй сэтгүүлийн хувьд бол нэг дунджаар юм. За ингээд буцаагаад ер нь бол сэтгүүлээ засаа өгүүлэлээ засаа accept хийгдсэн хугацаа бол нэг дээдлийн улбар шарангөр илэрхийлж байгаа. Тэгэхээр энэ нэг минимумда 25 долоо зарцуулна гэж ерөнхийдөө энэ статистик бүмэдээ гарсан байдаг л да. Тэгэхээр энийг ингээи ажиллах юм бол би нэг өгүүлэл өгөөд хэр зэрэг хугацаа зарцуулах вэ гэхээр ер нь бол минимумда энэ сэтгүүлийн хувьд бол 12 долоо гэж зарцуулна гэсэн үг. За эхлээд би яах нөгөө
регистрац хийгээд одоо үүлдээ сабмит хийлээ. Энийний дараа одоо эдитерэл оффис хүлээж аваад эдитерээ сонгоно. Эдитер нь болохоор ревьюрүүдээ сонгоод ингээд 4-7 хоног хүлээ. За ингээд энэ боломж хариулах юм бол буцаагаад recommendation-уудаа гаргаж өгөөд ингээд decision sheet-лүүдээ гаргаж өгөөд ингээд нэг 12-7 хоног болж байгаа. Гэтэл яах нь энэ дунд дахиад асуудал үүсч болно тий. Зарим нэг ревьюер нь зөвшөөрөхгүй эсвэл одоо өөрчлөгдөд болохгүй гэвэл ахиад шинэ ревьюер сонгоно гэдэг ч юм уу. Ахиад энэ дээр ахиад одоо уртсаад ер нь бол нэг ойролцоогоор 18-7 хоног ч юм уу. За бүр урттаа бол нэг 10 одоо 7 хоногоор ингэж сунах болцоотой гэсэн үг тий. Тэгэхээр ер нь бол нэг дундаж хугацаа бол нэг 12-оос эхлээд 12-7 хоног ч юм ингээд явж болно, 18 ч юм ингээд явж болно гэдэг юм уу. Энийг нь бол ажиглах хэрэгтэй. Тэгэхээр энэ нөгөө хугацаа гэдэг дээр гол нь энэ ойлголт бол орчиж байгаа. Тэгэхээр энийг бол бас анхаарчхад илүүдэх байха гэж бодож байна. За бас нэг сонирхолтой одоо бас мэдээлэл. За яг миний хувьд бол энэ нөгөө өмнөх жилүүдийн мэдээлэлүүд байна л да. Жишээлбэл 15 оноос энэ сэтгүүлийн хувьд бол 15-16 оны хооронд ямар орны хүмүүс энд одоо жишээлбэл пепперэ сабмит хийсэн бэ гэдэг энэ дүн мэдээ байна. Жишээлбэл Хятадын одоо авторууд бол хамгийн их өгдөг юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд ингэж яваад одоо жишээлбэл Америк ч юм уу, Канада ч юм уу ингэнгээд хүмүүс өгдөг юм байна. Нийтдээ жишээлбэл 15-16 оны хооронд бол 1615 өгүүлэл одоо бидний сабмит хийсэн байна гэсэн үг байна. Тэгэхээр энэ дотроос ямар одоо хэдэн хувь бэ гэдэг нь хуваарь нь бас гарцсан байна. Тэгэхээр хамгийн их хувь нь энд эзэлдэг. Гэхдээ энэ бас нэг сонирхолтой тоо юу юм тэгэхээр энэ accept хийгдэж байгаа хувь бас их чухал байгаа. Жишээлбэл энэ Хятад ийн одоо зохиогч судлаачдын одоо хувь бол нэг 19 сарын нэгтэй. Гэхдээ энэ ингээд дээшлээ. Жишээлбэл Канад хүмүүс их бол 32% accept хийгдсэн байх ч юм уу тий. Аа тэгвэл Египт нь 6% одоо ч юм уу ингээд янз бүр байгаа. Тэгэхээр эндээс бол бид юу ажиглаж болох вэ гэхээр нөгөө acceptance хийдэг нөгөө rate-ийг нь харах хэрэгтэй гэсэн үг. Тэгээ rate бол нэг ойролцоогоор хамгийн дээд нь 30% л явдаг сэтгүүл гэсэн үг. Энэ бол тэгэхээр энэ бол бас дэжгүй боломжийн сэтгүүл гэж бол дүгнж болохоор байдаг. Тийм. За энэ бол ерөнхийдөө acceptance rate-ийг харуулдаг. За нөгөө талаас одоо та нар өгүүлэл бичлээ шүү дээ. Тэ тэгээд нөгөө submit хийх гээд байгаа. Хийхээс өмнө одоо reviewer хүмүүс юу боддог вэ гэж. Reviewer энэ талаас харах юм бол ревьюер хүмүүс бол иймэрхүү юмнуудыг хараач гэж хэлдэг байхгүй. Нэг нь бол за энэ өгүүлэл бол subject нь юу юм бэ? Яг одоо манай сэтгүүл таарж ийн үгдийг шалга. А хоёрдугаарт энэ шинжлэх ухаанд хэр одоо хувь нэмэр оруулах юм. Яг манай одоо юм салбарт юу болох вэ? Contribution хэр байх юм? Research нь хэр байх юм? А дээрэс нь representation буюу бичиглэл маань хэр одоо ойлгомжтой итайхан ингэж бичсэн бэ гэдэг. Representation гэсэн юм дөрвөн шалгуурыг үнэлээ гэж өгдөг. За үнэлгээтэй бол энэ дөрв дээрээ тавьж агаад 1-5 хүртлийн оноонуудыг өгдөг тийм. Ер нь бол боломжийн гэвэл acceptable буюу 4 гэдэг оноо өгөөд за тэгээ бүр дажгүй байх юм бол 5 гэдэг тийм. Ингээд доошоо бүр болохгүйнүүдийн 1 ч юм уу. Ийм үнэлгээ өгөө гэдэг ийм одоо зөвлөмжүүдийг өгдөг л дөө. Тэгээ энэ зөвлөмждөр нь бол яг тодорхой байдаг. Юу юм гэхээр энэ хүний өгүүлэл ийм байвал ийм оноо тавина гэсэн рубрик хийгээд өгсөн байдаг. Тэгэхээр энэ рубрикээ харж агаад а энэ өгүүлэл болж байна. Энэ болохгүй байна гэдэг оноог бол ревьюер хүмүүс өгдөг. Тэгэхээр энийг нь бас анхаарат авчихын зүйтэй болов гэж бодсон. За хоёрдугаарт түрүүн бас ярьлаа л да өгүүлэл дээр бол анхаарах зүйлүүдийн талаар бичлэл дээр анхаарах юм. Бүр хамгийн одоо түрүүнд онцлох юм би энд яг ганцхан нь оруулсан. Ер нь бол paper бэлтгэхдээ хизээч одоо хуулж болохгүй. Интернетээс аваад copy paste гэдэг ийм одоо алхам хийж болохгүй. Тэгэхээр энэ дээр өөр ингээд тодорхой бичсэн байгаа. Тэгээд жишээлбэл таны өгүүлэл ямар нэг байдлаар 5-7 хувиар overlapping хийгдсэн байх юм бол ямар нэгэн review-гээр шууд reject хийж байгаа. Одоо сэтгүүлийн зүгээс бол. Тэгэхээр энийг бол анхаарах хэрэгтэй тий. Тэгэхээр ямар хүмүүс ихвчлээ одоо ийм зүйлийг хуулдаг вэ гэхээр ийм graduate оюутнууд ч юм уу тий. Ийм хүмүүс байдгаа. Тэгэхээр энэ дээр бол анхаарах хэрэгтэй гэж бас бичсэн байгаа тий. За тэгэхээр ерөн нь бол энэ overlapping бол маш сайн бодох хэрэгтэй. Жишээлбэл би өөрийнхөө журналын paper-ыг гаргаж байгаа бол урд нь байсан одоо олон улсын хурлын paper-ээс бол авч болно. Гэхдээ 40% сэтрэхгүй гэдэг ч юм уу тий. А үгүй бол өөр хүний юмнаас авлаа гэхэд 5-7% дотор л одоо ямар нэг байдлаар ашиглана гэхээс тэрнээс дээш гарч болохгүй гэдэг. Энэ нөхцөлийг бол бас их анхаараасай гэж бодсны үзснээс энд орсон байгаа. За тэгээд одоо submit хэсэг рүү орё тий. Ямар нэгэн сэтгүүл сонголт гэхэд өөрийн гэсэн юм editorial board гэдэг юм ээ. Тийшээ та нар author гэдэг сонголтоор яваад орчих. За жишээлбэл энэ сэтгүүл явд байх тийм International Journal of Electrical Power and Energy System гэдэг сэтгүүлийн хувьд бол ингээ яваад орохоор хэрэглэгчэд ийм зориулсан ийм одоо
веб хуудас юм гэсэн үг тийм. Энэ веб хуудас дээр submit new manuscript гэдэг рүү дараад одоо ингээд өгүүлбэрүүдээ тодорхой дарааллуудаар оруулна. Оруулсны дараа бидэнд мэйлээр хариу ирнэ. Дээрээс нь энд ингээд байрлна. Одоо таны одоо юм хүлээж байна, эсвэл ревьюер томилж байна, эсвэл ревьюерүүд үзэж байна гэдэг ч юм уу. Тэгээд энэ бүх шатыг нь удирдах боломжтой ийм editor board байдаг. Энэ board-ноос нь аваад нэвтэрч ороод ингээд хийгэрээ гэдэг ийм юм байдаг. За би өөр бас нэг сэтгүүл хэв тарлаа. Жишээлбэл түрүүний power delivery-гээ сэтгүүлэн тий. Энийн хувьд бол нэг ийм 7 алхмаар ерөнхийдөө submit хийдэг байгаа. Тэгэхээр нэгд нь бол ерөнхийдөө гарчгаа авчиад abstract авчиад тэгээд дараа нь хоёрт нь файл upload хийгээд ямар төрлийн ер нь судалгааны ажлын за дээрэс нь авторууд энэ айгүй чухал. Яг тэгэхээр надаас гадна өөр бусад хүмүүс авторууд аваад яг pool-ийг бичнэ. Дараа нь бол засах ямар нэгэн боломж байдаг. Жишээлбэл дунд нь хийчээд өөнийх хүн нэмчих гэдэг юм тий. Тийм их ойлголт байхгүй. Тийм учраас эн дээр бол автор дээр бол маш сайн анхаарах хэрэгтэй. Дээрээс нь ямар сургуулийн ямар хүмүүс вэ гэдгийг сайн зөв бичнэ. За ингээд ревьюерийг би өөрөө санд тус болгож болно. Эн хүнээр би одоо ревью хийлгчмээр байна ч гэдэг юм уу тий. Тийм бол эн дээр энийг бичиж өгөөд. За ингээд ерөнхийдөө комент байвал эн дээр нь комент бичиж өгөөд ингээд эцсийн байдлаар шалгаад submit гэдэг комментийг гарах юм бол ерөнхийдөө сэтгүүлийн одоо editorial office руу ингээд явж гина л гэсэн үг. Ер нь бол нэг иймэрхүү дарааллуудаар өгүүлэлт submit хийдэг байгаа. За энэ болохоор open access journal юм бас нэг editorial manager board байна л да. Тэгэхээр энэ sensors гэж сэтгүүл байгаа. Тэгэхээр энэ sensors гэж сэтгүүлийн хувьд мөн адилхан submit manuscript гэд дарахаар энэ дээр нь yes гэж хагаад файлаа сонгоод нөгөө нэг одоо дарааллуудаар нь бас ингэж бөглөөл ингээл цаашаа явдаг. За жишээлбэл миний хувьд бол нэг юм өгүүлэл одоо жишээл энд өгсөн байна л да. Inspection robot-ийн robot дээр суурилсан ийм аргачлалын одоо тухай өгүүлэл. Тэгэхээр энэ сэтгүүлийн нэр бол sensor. Тэгэхээр энэ өмнө нь одоо олон улсын орлт дээр хилцэгдэж байгаад нөгөө special issue гэдэг юм дээр ороод дахиад энэ журнал руу дамждаг ийм хөвлөөр орсон байх жишээлбэл тий. За ингээд article одоо article-ийн төрлөө тэгээ abstract-а бичээ, зохиогчтой бичээ. За email хаягууд энэ бас pool-ийг бичиж өгс тээ. Автор одоо хамтран зохиогчдийнхоо. За тэгээ хэдэн сарын хэдэнд өгсөн revision нь одоо хэзээ ирсэн бэ гэж. Жишээлбэл энэ одоо 2015 оны 10 сарын 30 гэж штэ тий. Тэгээ дараа нь дараагийн одоо хамгийн сүүлийн revision хийсэн хугацаа гэхдээ 16 оны гэж штэ тий. Тэгэхээр чи жил дамжсан явж байгаа гэсэн үг тий. Тэгэхээр иймэрхүү маягаар. За ингээд файлны хувьд бол яг сэтгүүлийн гайдлайн уншиж байгаа тухайн сэтгүүлийн өөрийнх нь формат байгаа. Тэгэхээр тэр формат руу шилжүүлээд энд апплод хийдэг байгаа. За энэний хувьд бол doc файл, pdf гэсэн ийм хоёр файлаар хийгдсэн байна. За энэ дээр жишээлбэл decision бол accept гэдэг ингээд хийгдсэн бол одоо хэвлэгдэнэ гэсэн үг тий. Хэрвээ энэ reject байх юм бол тэгээд ахиад засдаг ч юм уу, ахич хийх үе боломжоор бас хангагдсан байдаг л та. Тэгэхээр энд бол нөгөө нэг шийдлүүд байж энэ да. Доор нь ревьюрүүд маань эхний одоо раунд 1 дээр одоо хэдэн ревьюер ажилласан, юу гэдэг коммент хийжсэн, раунд 2 дээр нь юу хийсэн, одоо major revision, minor revision ч юм уу тий. Эднэрийг ингээд энэ дээр заагаад өгсөн байдаг. За иймэрхүү байдлаар бас харагдана submit хийсний дараа. За мөн ер нь бол accept хийсний дараа ингээд ороод харахад бол хэдэн сар хэдэн accept хийгдсэн. Одоо manuscript ID нь юу юм гэдэг. За дээрэс нь энд их чухал юм болохоор open access сэтгүүлийн хувьд бол invoice гэж бас ирдэг байгаа. Төлбөр төлөх тий. Тэгэхээр энэ invoice дээр дараад жишээлбэл төлбөрийн баримт хүрээд ирнэ, тэрийг нь одоо төлнө. За жишээлбэл энэ sensors гэж сэтгүүлийн хувьд бол 1800 швейцар франк байна тий. Тэгэхээр энийн төлөөд энэ мэдээлүүд нь энэ дээр хадгалагдаад. За ингээд эцэст нь бол өөрийнх нь сэтгүүлийн өөрийнх нь ID гарч ирнэ гэсэн үг тий. Электрон ID гараад ингээд сэтгүүл маань онлайн дээр байрлах эсвэл одоо closed access team сэтгүүл дээрээ гарна гэж ингэж ойлгож байна. За миний ярихтуудууд ингээд энэ хүрээд өндөрлж байна. Асуух асуултыг дараа нь асуугаарай. Баярлалаа.